аюулгүй хим бидний ирээдүй грэйн химстрэй. Монголын хамгийн өндөр шагналын сантай химийн онл практикийн улсын уралдаан грэйн химстрэй 2023 эрдэм шинжилгээний хурлыг удаага хувийн хөвчлөөс ивент тэлгэж санаачлан зохион байгууллаа. Монгол улсын анхны ногоон химийн хурлт сургалт судалгаа улсын болон хувийн хөвчлийн кампан үйлдвэр лабораторид хамтарсан 100 гаруй байгууллагууд нэгдэн оролцлоо. Грэйн химстрэй компани 10 жилийн өмнө төрүүлсэн энэхүү хурлт ногоон химийн зарчмыг ашигласан эрдэм шинжилгээ судалгаа практикийн 80 гаруй бүтээлүүдийг хилцүүллээ. Салханы агуулга нь болохоор уршаа судалгааны зорилго зориул судалгааны материал үүсгэж хамт хөрөмж судалгааны арга зүй судалгааны явц судалгааны үр дүн дүнэлт гэсэн үгээр бүрдэж байгаа. Тэгээд уршаа гэсэн нь болохоор Монгол улсын тухай тогтмол бишээ. Монголын тухай тогтмол үндэсний аюулгүй байдлын нэг чухал үзүүлэлт нь хүн амын үндэсний аюулгүй байдал, иргэний тогтвортой байдал, хүн амын эрүүл мэнд юм аа. Монгол орон махны тав тулгаар бүтэцгүй махны хэмжээгээр дэлхийд эргүүр тогтворч хуамын дунд хүнс сэжээлийн туслалаас үүдэлтэй өвчин эмгэг тусах хандлага өндөр байдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар хуамын хүчлийн 80 гаруй хувь нь хоол хүнсний сүйдэлтэй байхын тогтоосон байдаг. Тэгээд дэлхийн улс орнуудын эдийн засгийн технологийн хөгжил улам өсөж хөгжиж байгаатай уялдуулан эрүүл сэжээлийн чанартай бүтээлгүүдийн үүдэлт сонирхолтой хэрэглэгчдийн тоо ихээр өсөж хүний дараа зах зээл бүтээлгүүний сонголт ихээр нэмэгдэж бас өөрчлөгдөж байна. Хүн амын дунд байхын гаралтай дайвар бүтээгдэхүүн болох элэг, бөөр, зүрх, буу шиг илүү зэрэг дайвар бүтээгдэхүүнийг харьцангуй бага хэрэглэгээ. Эдгээр нь болохоор эдгээр дайвар бүтээгдэхүүн нэгэд хэсэг нь хаягдаж эсвэл сэжээлийн үйлдвэр, химийн үйлдвэр, хүнсний эмийн үйлдвэр зэрэг ашиглагдаад үлдсэн хэсэг нь хаягдаж байна. Тиймээс байгаль орчинд биологийн тохиолдол болон хаягдж буй дайвар бүтээгдэхүүнийг боловсруулж эрсийн агуулгынч өндөртэй бүтээгдэхүүн гаргах судалгааны ажил хийсэн. За энэ дээр болохоор үндэсний статистикийн хороонд 2021 оны байдлаар малын тоо толгойг таасан үр дүн байгаа. Энэ болохоор 2021 онд 67.3 сая тонн хүрч нэг хүнд ногдох гол нэрийн бүтээгдэхүүн болох махан болохоор 156.2 кг. Энэ нь 2017 онд харьцуулахад 18.6 дахин нэмэгдсэн байгаа маа. Гол нэрийн бүтээгдэхүүн болох махыг боловсруулах явцад хэмжээний дайвар бүтээгдэхүүн ялд гардаг. Энэ нь болохоор бод махийн хувьд амьдын жингээ 13%, бод махийн хувьд болохоор амьдын жингээ 12% нэмэгддэг байна. За энэ бүгд судалгааны ажиллагаа хүнсний дагалтгүй буюу малын дайвар бүтээгдэхүүнийг хүнсний өргөн хэрэглээний бүтээгдэхүүн болгон боловсруулж, эдийн засгийн арга хэмжээг бууруулж, хэрэглээний зах зээл бүтээгдэхүүний төрөлчлөлтөд нэмэгдүүлэх үйлдвэрлэлийн сүлжээ нэмэлт ашиг тус болох бүтээгдэхүүн гаргах хэрэгтэй орж байгаа. Энэхүү зорилгоор хүрээнд 2 зорилт тавиа ажилласан. Энэ нь болохоор хоньны хэлийг гол төлөвийн болгож, дулааны агаар боловсруулах хатаа шинжилгээний төлөвлөлтөд бүтээгдэхүүний онцлогтой томилтыг гаргах. Хоёрт үйлдвэрлэлийн процессыг тодорхойлж, бүтээгдэхүүний мэдлэгээ эрхний үнэлгээгээр шинэ чанар физик химийн үзүүлэлтийг шинжилгээ хийж, ашиг агуулгын хэмжээгээр тодорхойлж гэсэн үгтэй хоёр зорилтыг хүрээнд явж байгаа. Тэгэхээр судалгааны материалаар болохоор хоньны хэлийг бол гол төвхийн хэдэ болгож авсан. Бүтээгдэхүүн гарч байгаа учраас амт болон чанарыг нь сайжруулах шаардлагатай. Энгийн тулд 9 чихээ даруй цэцгийн тос, караген, ажийн нэмэлт, эрдэнэ шишин цартуул зэрэг одоо нэмэлтээр хийж өгсөн байна. За энэ нь судалгааны уруулж байдлаас сонигд хөрөмж. За тэгээ арга аргачлал, тэгээд стандартууд нь. За эндээс болохоор за эндээс болохоор бүтээгдэхүүний ерөнхий процесс нь ерөнхий 12 шатгаар явагдаж байгаа. За энэ нь болохоор хамгийн эхлээд болохоор хамгийн эхнийг өөрчлөлтөнд боловсруулахгүй тохирлоос нь салгаж гадна дотор талыг зус шүрмэс өөр хайлсан үед юм бүгдээс нь сайхан цэвэрлээд бүтээгдэхүүн хөндөж идэж байгаа. Үүнийхээ дараа амт чанарыг сайжруулах нь тулд төрөний дуурсан нэмэлтийг бол нэмэлтээр хийж өгөөд бүтээгдэхүүнээ гаргаж аваад ингээд ер нь бол савлаад тэгээ хариуцгаад бүтээгдэхүүн өглөн болж байгаа маа. За эндээс хоньны эхний амтыг сайжруулах нь тулд болохоор цагаан хэлсэн чихээр даваад ажин нэмэлтийг болохоор нэмэлтээр нэмж өгсөн. Энэ нь болохоор энийг болохоор
Дарсны агуулгатай хоньны илгийг хоньны илний судалгаанаас өндөрлөж өмнөхийн хайм тодорхойлыг гаргаж ирсэн. За энэ дээр болохоор эдгээрийг ингээд тодорхой цохих хэмжээгээр нэмж өгөө 100 грамм бүтээгдэхүүн дагуулдаг. Эдгээр хүчин зүйлсийн зохистой хэмжээг мэдрэхүйн хэрэгтэй үнэлгээр гаргасан. Мэдрэхүйн хэрэгтэй үнэлгээ нь болохоор 108 системийг ашиглаж байгаа бөгөөд 108 нь болохоор хамгийн сайн үзүүлэлт гэж үзээд мөнгөсөө үнийг болохоор дээж болохоор санал зөвгөө байдлаар байрлууллаа. Хүндний чиглэлээр суралцаж буй 5 оюутны болохоор мэдрэхүйн үнэлгээ хийлгэсэн. Өнгөсийнхөө үнэлт өөрөөр болохоор амт үнээр бүтцэнгийн 25% хувьар тодорхойлсон юм мэдрэхүйн үнэлгээний ийм бүтцэлтийг гаргаж өгч байгаамаа. За эндээсээ болохоор үнэлгээгээр гарсан одоо графикийг харуулж байна. Энд дээр 100 грамм дээж нь 1.2 грамм давс, 1 грамм эсвэл чихэр 0.8 грамм аяжин нэмэлтийг бол нэмэлтээр нэмж амтыг нь сайжруулж байгаа. За үүнийхээ дараа амтыг нь сайжруулсан дараа чанарыг нь сайжруулах шаардлагатай. Эхлээд бол өвөгдөөс докторжуулагч өтгөрүүлэгч зэргийг бол нэмэлтээр хийж өгтөө. Эндээ болохоор өвөгдөөс нь болохоор сонгохдоо цэцгийн доос, харан цэцгийн доос, чөтгөн жимсний доос, эрдэн жишээний доосыг мөн түрүүний адил хэлсэнчлэн нөгөө мэдрэхүйн хэрэгтийн үнэлгээгээр үнэлгээ хийж тоотож гаргасан. Тэгээ энийгээ яг ингээд болохоор цэцгийн тасыг бол сонгож авсан. Яг тэг ихээр дарсны агуулгатай хоньны илгийн судалгааны тэрнтэй ерөнхийд бол энэ дүүцүүлж тэр судалгааг ерөнхийд дүүцүүлж ашигласан болохоор цэцгийн тасыг цэцгийн тасыг ашигласан. Дээрээс нь цэцгийн тасыг хадгалттай хугацаанд тасны нөгөө нэг хадгалттай хугацаанд нөлөөлөв учраас уяатан болон хатуулах чанарыг нь тоотож өгсөн байгаа. Тэгээ энэ нь болохоор докторжуулагчаар болохоор чад уурсны уур, карген, натрий калцинатаас бас мэдрэхүйн хэрэгтийн үнэлгээгээр үнэлгээ хийгээд каргенийг болохоор сонгож авсан. Өтгөрүүлэгчээр болохоор нэлн гин бог, эрдэн шишлийн цаадас, натрий, алкинат зэрэг муу адилхан мэдрэхүйн хэрэгтийн үнэлгээ хийгээд эрдэн шишлийн тархуулыг нь бол сонгосон. За ингээд хэмэр. За ингээд цуглааны үр дүнгаар болохоор бүтээгдэхүүн маань 100 грамм бүтээгдэхүүн дагуулгах агуулгах давсны хэмжээ 1.2 грамм, нисэн чихрийн хэмжээ болохоор 1 грамм, 0.08 грамм аяжин нэмэлт. Энэ нь болохоор үнээр авах сайж болох зэрэгтэй хэрэглэдэг хүнсний нэмэлт аа. Цэцгийн тасыг 2 грамаар, карген буюу эмүлжүүлэгч 1 грамм, эрдэнэ шишний тавдлыг 0.3 грамаар хийж үндсэн бүтээгдэхүүнийн тоноглолыг олж гаргасан. За энэ бүтээгдэхүүнээ ингэж гаргаж авчаад боловсруулсан хоньны илэг болон боловсруулдаг хоньны илэг дээрээ мэдрэхүйн хэрэгтэй үнэлгээ хийж өгсөн. Одоо энэ гадаад байдал, өнгө, үнэр, ам гэдэг зэрэгс нь хамааралтай үнэлгээ хийгээд энэ дээр болохоор боловсруулсан хоньны илэг бол энэ бол ийм дэж хорийн үнэлгээг авсан байгаа. За муу айлхын энэ дээрээ шинэ байдлын шинэ төжилийн агуулгыг нь тодорхойлсон. Үүнээр болохоор боловсруулдаг хоньны илэгний уургийн болохоор 16.45% байгаа. Боловсруулаад гараад ирсэн бүтээгдэхүүн уургийн агуулгын хэмжээ болохоор 29.37% болж өссөн. Өвөг тасны хэмжээ болохоор 7.93%-аас нэмэлтээр хийж өгсөн болохоор 45.83% өссөн байгаа. За энэ дээр болохоор амин хүчлийн агуулмжийг нь бас харуулж өгсөн. За энэ нийт нийт 17 амин хүчил хэлээсэн. Эннийх нь болохоор 7 нь болохоор үл авлагдах боломжтой амин хүчил байсан. Энэ 7 нь бол бүгдөө болох бүтээгдэхүүн болоо гарсан хоньны илэг нь бүгдөө өсөлттэй харагдаж байгаа. Дээрээс нь одоо энэ дээр болохоор автоматын хүчил, аспирины хүчил бол бас авлагдах боломжтой амин хүчил боловч бас нэлийн өндөр үзүүлэлтийг үзүүлсэн. Энэгээр болохоор бүтээгдэхүүний ам чанарын сайжирсан байна гэдэг ингээд зөв харж болно. За тэгээд осны хүчлийн агуулмжийг нь бас тодорхойлж өгсөн. Нийт боловсруулдаг хоньны илгийн хэмжээг 19 төрлийн осны хүчил илэрсэн. Хавсан осны хүчил нь 10, ханаа бүгэн болохоор нэг байсан. Боловсруулсан 19 хоньны илэн болохоор нийт 18 осны хүчил илэрсэн. 9 нь хансан, 9 нь ханааг осны хүчил байсан. За ингэж хансан осны хүчлийн болохоор нийт боловсруулагдсан хоньны илгийн 44.37%
боловсруулсан хааны хэлний болохоор 57.04% ханаху тахтын хүчлийн болохоор боловсруулсан хааны хэлэд 34.57% боловсруулсан хааны хэлний болохоор 24.67% нийт тосны хүчлэлтэй хасын тосны хүчлийн агуулгын хэмжээ боловсруулсан хааны хэлэд 12.41% боловсруулсан хааны хэлэх нь 4.8% өсөлттэй гарсан. Жимилураны хугаан килограммаар бас их тооцсон. Энд дээр болохоор төмөр кальц, магний, цайр, калий, хорон зэрэг нь өдөрөө бүтэц хүн боловсруулсан гадсан хани хэмжээнд бол тодорхой хэмжээний өсөлттэй байгаа. Харин хаалт хадлага бол дуурсан байгаа. За мэдээлэл хүн боловсруулсан учраас хадгалах хугацаа бас тодорхойлох шаардлагатай. Тэгээд энэнийх үүрэг нь болохоор хүнсний бүтээтүйн хадгалалтын нэмэлт төрүүлэгч бичиг биднес ангид бүтээтүйн хэрэгжилтэд өгч бол үүсгэдэг. Тэгээд эрүүл хойл аюулгүй байдлын чанарыг чанар чухал нөлөө үзүүлдэг байгаа. Тэгээд нийт бактерийн тоо болон нэмэлт төрүүлэгч бактери бол илрээгүй калиформ нь болохоор 9-өөс ихгүй байсан. Бактерийн тоо нь болохоор энийг болохоор нөгөө GB 7000 стандарттай нийцүүлэхэд тэр дээр бол нийцж байна гэж үзье. Энийг болохоор хугацааг нь болохоор 1-60 хоногийн 60 хоног хүртэл хугацаагаа тодорхойлсон. Энд дээр тогтмол бол 10 хоногор ингээд шинжилгээ хийх юм авсан. Мэдээж энэ хатуулаг бол уян хатан чанар нь болон pH нь болохоор бас хадгалттай хугацаанд бол тодорхой нөлөө үзүүлдэг. Хадгалалт хадгалттай хугацаа өртөх тусам хатуулаг чанар нь дуурч ийм хатуулаг чанар нь ихэсч уян хатан чанар нь дуурч ин pH өөрчлөлтийг болохоор бас үжиж болдог. Энийг болохоор pH өөрчлөлттэй болохоор 0.2 грамм дэж 18 мл гэсэн. 18 мл-ийн 85% давсны төвшөлт уусгаад энийг шүүж аваад pH өөрчлөлт pH тухайн 6.625-590 болтлоо уурсан. Тэгэхээр нэг зөрүү байхгүй энийг өөр юм харуулж байна гэхлээр бүтээгдэхүүн маань хугацаа өнгөрсөн тусам нэгтлэлийн доорч нэгэн хүртэл 60 оноос цааш л үргэлжлэх гарах боломжтой гэж үзэж байна. За энэ бас хадгалттай хугацаанд хэсэгтэй утгыг бас үзэж олдог. Хэсэгтэй утга нь болохоор маань бүтээгдэхүүнийн липидийн хэсэгтэй төвшинг үнэлэх чухал үйл болдог. Боловсруулсан гаргасан бүтээгдэхүүний хэсэгтэй утга нь хадгалах хугацаа эсвэл тусам тасралтгүй үүсэх хамгаалалттай юм байдаг. Тэгээд 60 хоног хадгалахад хэсэгтэй утга нь 0.48 грамм хүрэх миллиграмм буюу 1 грамм хүрэх миллиграммаас бага байгаа учраас болж байгаа гэж хэлж байна. За тэгээд энэ бол гаргаж авч байгаа бүтээгдэхүүн байгаа. За дүнлэн шинбол шинэ бүтээгдэхүүн гаргах төлөвлөлийн хүрээ нь боловсруулсан гаргасан бүтээгдэхүүний үндсэн томьёо 100 грамм дагуул керамийн илэрхийлэх керамийн хэмжээгээр илэрхийлэн дараах байдлаар гаргаа авсан. Үүнд болохоор 100 грамм бүтээгдэхүүн 1.2 грамм даавас 1 грамм цагаан эсвэл чихэн 0.8 грамм аяжийн нэмэлт 2 грамм цэсгэндээс 1 грамм карбоген 0.3 грамм эрдэнэ шинж цардал байхад 1.8 гаргасан. Мэдрэх хэрэгтэй үнэлгээгээр бүтээгдэхүүнээ гадаад байдал өнгөөр ганц энгийн чанарын хэлтэд харьцуулахад харьцангуй дээшэрсэн. Тэгээд боловсруулагдсан хоньны хэлэг болон боловсруулагдсан гаргасан бүтээгдэхүүний шинэ хэвжлийн байдлын өдөөл болон өөр өөгдөлт эрдэс байдал зэрэг нь нэмэгдсэн байгааг шинжилгээгээр тогтоосон. Боловсруулагдсан гаргасан бүтээгдэхүүн өөрийн амгалах мэдрэхүйг сайжирч бас амин хүчтэй өөг тосны хүчлийн найрлын эрдэс байдлын амгалах нь өндөр байгаамаа. Тэгээд хадгалах хугацаа 4 градусын температур 60 хоног буюу 2 сар хадгалахад тохиромжтой гэж Yeah, yeah, yeah.